За, эхлэлийн поозон дээр доор сууж байгаа хоёр тамирчны хоёр өлмийн хэсэг хоорондоо нийлсэн байх ёстой. Энд зогсож байгаа энэ хоёрын хөл нийлнэ, тэр чигтлийн хоёр тамирчны хөл нь хоорондоо нийлсэн байх ёстой. Анхаар 3 и 1 2, урд талын тамирчин 3 4, баруун талынх нь хоёр тамирчин баруун хөлөөс, голын тамирчин баруун хөлөөс, зүүн талын хоёр тамирчин зүүн хөлөөс хоёр удаа давхар алхаа хийнэ. 3 и 1 2, нуугдлаа 3 гэхэд толгойгоо сайн доош оруулна. 3 дээрээ зогсоорой охидууд аа 3. Одоо 4 дээр хөлөө эргүүлнэ, толгой дээшээ 4. Доороо гүйлээ и 1 2 3 4 5 6 7 8-ын тоон дээр гараа алаад гоё зогсно. Баруун тийшээ хоёр удаа давхар алхаа. И 1 2 толгой 3 4 зүүн тийшээ 5 6 7 8. За, яг энэ үед энэ хоёр тамирчин нэг шугаманд, энэ тамирчин урд, энэ хоёр тамирчин нэг шугаманд ийм байрлал дээр байх ёстой. Доороо хоёр удаа эргэлээ. Өлмийн дээр өндөр жижигхэн алхлаа. И зүүн тийшээ 1 2 3 гоё зогслоо. 4. Одоо зүүн хөлөөс эхлээд урдуураа алхана. И урд ур тэнийлээ ард ур тэнийлээ урд ур тэнийлээ ард ур гоё зогслоо. Өсгийгөө өвзгөндөө хүргээд гүйлээ. И 1 2 3 4 гоё зогслоо. За, одоо энэ тойрог үүсгэж байгаа хоёр тамирчны гар нь доор хоёр өлмийн заавал нийлсэн байх ёстой. За, энд бие биенийхээ гарнаас барьсан байна. За, хоёр захынх нь эргэж явах хооронд голын тамирчин гарч ирлээ. Раз, хойшоогоо хоёр удаа өнхрөлт хийнэ. 1 2 1 2 1 2, хоёр тамирчин саллаа. Бүгдээрээ бэлтгэх байдлаа аваад зогсно. Энэ гурван тамирчин нэг цуваанд, энэтэй хоёр тамирчин нэг цуваанд. За, гараа алдалаа. Баруун хөлөөс урагшаа алхаад пассе эргэлт. И 1 2 3 гоё зогслоо. 4. За, пассе эргэлт ийшээ баруун тийшээ харж дуусна. Хоёр гар дээшээ урагшаа биеийн долгион хөдөлгөөн. Дөрвийн тоонд 1 2 3 зогсно. Арагшаа биеийн долгион хөдөлгөөн 5 6 7 гоё зогсно. 8. За, дараагийнх нь Т тэнцвэр зүүн хөлөө ардаа тавилаа. Раз, урагшаа алхахгүйгээр шууд зүүн хөлөө ардаа тавилаа. Хөл дахиад бэлтгэх байдлаа зогслоо. Урагшаа алхахгүй шууд зүүн хөлөө ардаа тавилаа. И раз, И хөлөө өргөлөө 3 тоо. 1 2 3 гоё зогслоо. Бэлтгэх байдлаа авлаа. Хагас суулаа. И 1 2 3 4. И баруун зүүн баруун. Дөрөв удаа алхлаа доороо жижигхэн гүйлээ. 1 2 3 гараа аллаад оп цээжээ доош унагана. За, энэ үед ийм байрлалд орох нь байна. Урд талын хоёр тамирчин доошоо суулаа. Хойд талын гурав гараа аллаа зогслоо. Урд талын хоёр тамирчин тохоолдоод толгойгоо хоёр тийшээ хөдөлгөнө. Өлмийн хоорондоо нийлсэн байх ёстой. Хойд талын гурван тамирчин баруун хөлөөс хоёр удаа давхар алхаа хийгээд кольцо нэг удаа. И баруун баруун И кольцо. Кольцо хийж байгаа тамирчид хойно байгаа хоёр тамирчны хөлөн дээгүүр нь заавал гарах ёстой, давж гарах ёстой. И гар гараа бариад ард талын хоёр урагшаа өнхөрлөө, босч ирлээ, гоё зогслоо. Баруун хөлөөс урагшаа алхлаа. И 1 2 3 4 ард талын 3 5 6 7 8 гараа хөдөлгөөд өвзгөө цохиод гүйлээ. 1 2 3 4 5 6 7 гоё зогслоо. 8. Баруун хөлөөс хоёр удаа давхарлахаа алхах нь урд талын 3 нэг цуваанд, ард талын 2 нэг цуваанд ийм байрлалд орно. Урдаасаа харах юм бол Олимпийн таван цагираг шиг ингэж харагдана. За, баруун хөлөөс хоёр алхлаа. 3 гараа аллаа зогсно охидууд аа. 3 и баруун баруун 1 2 дахиад баруун баруун 1 2 гараа алдаллаа. За, одоо үсрэлтийг зөвхөн нэг тамирчнаар хийлгэж үзүүлье. Сарана баруун хөлөөс явлаа. И баруун баруун зүүн суулаа exercise гоё зогсно. За, энэ үсрэлтийг бүгдээрээ хамт хийнэ. За, бүгд хамт хий. Гараа аллаа зогслоо. Эгнээг хараарай. 3 И баруун баруун зүүн суулаа үсрэрлээ гоё зогслоо. За, одоо өвдөг өндөр алхаа. 1 2 3 4 гараа аллаа, зогслоо. Хоёр гар нийлүүлнэ. Урагшаа сунлаа. Баруун тийшээ өнхөрнө. Дараагийн тамирчин гарч ирээд чигээрээ өнхөрнө. Дараагийн тамирчин зүүн тийшээ өнхөрнө. И гараа аллаад үүн үжин жоох урагшлаа. Өшөө урагшлаа өнөж. Энэ хоёр тамирчин харалдаа голын тамирчин жоохон арагшаа гарч ирнэ. За, одоо хажуудаа төлөө татаг тэнцвэр явлаа. И 1 2 3-ын тоон дээр зогсно. 3 хөлөө нийлүүлээд дуусгана. 4. Баруун тийшээ харлаа, шпагат суулаа. Раз. И наашаа хараад сунлаа, өлмийн хөлөө тэвэрлээ. Хойд талын өвдөг чанга нэг хагас өнхөрнө. И раз. И дээшээ харлаа, хаашаа өнхөрлөө. И босч ирлээ, гоё зогслоо. За, одоо урд талын хоёр тамирчин хоорондоо нийлнэ. И 1 2 3 гараа аллаа зогсно, гарлаа. Өвдөг чанга шинээ. Урд талын тамирчин бас. За, саяныхыг урдаас нь дахиад харуулъя. Дахиад саяны шинээ гэдгийг харуул та. За, гараа нийлүүлээ зогслоо. Гоё зогслоо. И урагшаа гарлаа. Оп, шинээ раз. Дараагийн тамирчин и дараагийнх одоо энэрлээс эхлээ суулаа. 1 2 3 4 суулаа. Хоорондоо гараа нийлүүллээ. Дараагийн тамирчин зөөлөн урагшаа. Зөөлөн газардан тосож явлаа. Өнхөрлөө 1 2 өнхөрнө. За, баган тэгэлслээ. Жоох ийшилжээ. Хоёр өнхрөөд доош хараа хэвтлээ. Хойд талынхан бүгдээрээ суугаарай. За, хоёр дахь тамирчин бослоо. И дээгүүр нь үсэрлээ. Гурав дахь тамирчин эргэн наашаа хараад зогсно. Дөрөв дахь тамирчин эргээд наашаа хараад зогсно. Тав дахь тамирчин эргээд наашаа хараад зогсно. Урд талын тамирчин гэдийгээд бослоо. И нуугдлаа. И дууслаа. Бан. За, энэ төгсгөлийн позон дээр бол бие биендээ хүрэх шаардлага байхгүй.